Харьцаасны нийгэмд эрх мэдэлтэн өндөр албан тушаалтнууд нийгмийн өмнө өндөр хариуцлага хүлээдэг. Тиймээс ч олон нийтийн шүүмжил, хэвлэмдлийн шүүмжилд өртгөх нь илбэг байдаг. Харин улсын хурлын гишүүд энэхүү шүүмжил нь хэрэгс хитэрж байна гэж үзэж байна. Хүний нэр төрийг гутаах, дарамжлах, гүтгэх, олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглах, ялангуяа энэ цахим орчныг маш өргөнөөр ашиглаж байна. Мөн хэвлэл мэдээллийн байгууллагууд сэтгүүлчд маань бас мөнгө төгрөгтэй холбогдсон худалдагдах одоо дандаа захиалгаар иймэрхүү үйлдэлийг их хийдэг боллоо. Тэгээ манай одоо энэ нийгэмд маань ер нь сайн хүн гэж байха боллоо. За нөгөө талд нь бол олон нийтэд одоо танил хүн тийм ээ сонгогдсон эрх мэдэлтэн тийм ээ одоо өндөр албан тушаалтны төрийн албан хаагч жирийн иргэдийн одоо эдлэх эрх бол олон нийтийн одоо нөгөө эрх ашиг үүднээс авч үзэх юм бол энэ бас хандлага нь ялгаатай. Яагаад энэ төрийн албан хаагчид хөрөнгө оруулахынхаа одоо мэдүүлгийг өгөх ёстой юм? Яагаад жирийн иргэн хөрөнгө оруулах мэдүүлгийг нууц хэд юм бэ? Ялгамчтай шүү дээ. Яагаад гэвэл тэр хүн Монголчуудын ярьдгаар нөгөө хүү төрийн хүн болоод байгаа байхгүй юу? Хүү төрийн хүн гэдэг чинь би одоо хов наран жаргал байха бэлчээд байгаа. Тэгэхээр тэр хүн төрийн хүн болсноро иргэндээ үйлчлдэг тийм ээ? Одоо тийм хүн болж хувраад байгаа байхгүй юу? Олон нийтийн алдартай хүн. Улс орны жишээ практикийг харахаар нэр төрт халдсан хуулийн зарцуулалт бол нэлийн эрэгтэй маш олон зүйлээс бүрдсэн байдаг. Гэхдээ ямар ч байсан анхдагч зарчим бол ихэнх оронд үйлчлдэг. Тэр нь бол нэр төрт халдсан үйлчлэлийг эрүүгийн зүйл ань биш иргэний зүйл ангаар авч үзэх энэ бол бүх оронд байдаг. Гарамжуу гүшүүний хэлж байгаатай бид бүгд санал нэгтэй байгаа. Хүний нэр төр алдар хүнд гэдэг нь хүнд байгаа цорын ганц хамгийн одоо үнэт зүйл нь. Тэгэхээр энэ олон нийтийн одоо олон нийтийн зүтгэлтнүүдийн тухай тэдний одоо ажил үүргээ хэрхэн гүйцэтгэж байгаа вэ? Тийм ээ авилах одоо хэл ахвал бусад одоо буруутай зүйлд энэ хүмүүс холбогдсон үгүй юу гэдгийг бол олон нийт бол мэд хэрэгтэй. За олон нийтийг төлөөлж бол хэвлэл мэдээллийнх нь бол одоо хяналт тавьдаг. Энэ чухалаа бид нар дөрөвдүгээр засгал гэж яриад байдаг. Тэгэхээр энэ одоо хэвлэл мэдээллийн олон нийтийн одоо эрх ашигт үүрчилж байгаа энэ давуу одоо эрх хөшт энд нь хамгийн их саад учруулдаг учраас энийг одоо иргэний хуулиараа хасдаг болооч. Тэгвэл шинээр өргөн барьсан улсын хурлаар хилцэгдэж буй эрүүгийн болон зөрчлийн тухай хуульд гүтгэх, дормжлох хүний нэр төрд халдах хэргийг эрүүгийн бус иргэний хэрэгээр шийдвэрлэхээр болоод байгаа юм. Зөрчлийн тухай хуулийн төслийн 6-21 дээр гүтгэх асуудлыг зөрчил тооцож оруулж ирсэн. Хүний нэр төр алдар хүнд хуулийн этгээд ажилчлагын нэр хүндийг гутаан дормжсон худал мэдээллийг нийтэд илгэсэн. Эсвэл мэдээллийн хэрэгсэл нийтийн сүлжээгээр тараасан бол хүнийг 2 сая хуулийн этгээдийг 20 сая төгрөгөөр торох шийдэл ногдуулахаар оруулж ирсэн байгаа. Нөгөө тэгүр нэр төр талцсан гүтгэлэг дормжлолын хэргийг эрүүгийн хуулиар шийтгэх нь улс төрчд эрх мэдэлтэнд хэвлэл мэдээлэл болон иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөнд цензуур тавих нэг хэлбэр болдог юм. Тэгэхээр энэ бол хүн үгийн хэлсний төлөө шоронд цоох гэдэг аахгүй юу? Тий. А тэгэхээр энийг бол олон улсын байгууллагууд ялангуяа одоо ЮНЕСКО бол энийг бол иргэн хоорондын маргаан энийг иргэний хуулиар одоо шийдэж болох асуудал. Энэ бол одоо шоронд хорих одоо зүйл бишээ гэж. За тэгэхээр тэр төрөч манад урьдсан иргэний болон улс төрийн эрхийн олон улсын пактыг бол Монгол улс 1974 онд саяхан батлсан. За тэрний 19-р зүйл байгаа. За энэ 19-р зүйлийн тайлбар бас одоо гарсан 34 тоот тайлбар байгаа. За тэр тайлбар дээр бол ерөнхийдөө хүнийг бол үсэл баримтлаа, үсэл бодлоо баримтлах эрх чөлөөний төлөө ямар ч хүнийг өртөлмөй шоронд хорих одоо ялар шийдэж болохгүй гэсэн. За нэгт ийм залт байгаа болохоор зэрэг энийг бол хамгийн түрүүн одоо овчин ашигладаг хүмүүс нь бол энэ улс төрчид тийм ээ өндөр албан тушаалтнууд байдаг юм байна л да. Өнгөрсөн хугацаанд гарсан сэтгүүлчдийн эсрэг хэргийн тоог авч үзвэл жилээс жилд нэмэгдэж иржээ. Хүний эрхийн тайлан илтгэлээс харвал өнгөрсөн хугацаанд 1999-өөс 2000 онд иргэний хэрэгээр 69 эрэг шийдвэрлэгдэж байсан бол 2011-ээс 15 онд 119 эрэг болж өсчээ. Үүнээс сэтгүүлч хил мэдээллийн хэрэгсэлд холбогдох хэрэг 1990-ээс 2000 онд байхгүй байсан бол 2011-ээс 2015 онд 90 болон өссөн байна. Тэгвэл яагаад энэ төрлийн хэргийг эрүүгийн бус иргэний хэрэгээр шийдвэрлэх ёстой вэ? Энэ бол хүн үгийн хэлсний төлөө шоронд цоох гэдэг байхгүй юу? Тий.
А тэгэхээр энийг бол олон улсын байгууллага, байгууллагууд ялангуяа одоо ЮНЕСКО бол энийг бол иргэн хоорондын маргаан, энийг иргэний хуулиар одоо шийдэж болох асуудал. Энэ одоо шоронд хорих одоо зүйл биш ээ гэж. Тиймээс хэдийгээр зөрчлийн тухай хуульд энэ хэргийг хамааруулах болсон боловч түүн хариуцлага тооцч мөнгөнд үн хэтэрхий өндөр байна гэж хэлэх хүмүүс байна. Мөнгөнд торгуул хэтэрхий өндөр байгаа нь нөгөөтэйгүр эдийн засгийн аргаар цензур тавих бас нэгэн боломж болж байгаа юм. А нийтийн эрүүл мэнд, нийгмийн дэв журмыг хамгаалах үүднээс за бусдын эрхийг хүндэтгэх, бусдын одоо нэр хүндийг хүндэтгэх үүднээс энийг бол хязгаарлаж болдог. А гэхдээ энийг хийхдээ нэгдүгээрт нь бол юунд иргэний хэрэг байх ёстой, торгууль байх ёстой. А гэхдээ торгууль нь их хэмжээ өндөр хэмжээгээр тогтох юм бол энэ тухайн хил мэдээллийн хэрэгслийг бас дампуурхад хүргэдэг. Одоо шил орон нутагт нэг компьютертай сонин байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нь орон нутгийнхаа хин нэгэн хүнийг одоо шүмжчлээ гэж бод. Шүүхийн одоо торгууль нь 2 сая төгрөг, мөн эсвэл 4 сая төгрөг гарлаа гэж бодоход тэр хуучин компьютероо тавиад ч тэр хуучин диванаа тавиад 2 саяд хүрэхгүй. Энэ дараа бол тэр хил мэдээлэлсэн шууд дампуурхад хүргэж байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чи өөрөө бас нөгөө талаас ингээ хараад ирэх юм бол хит өндөр торгууль бол бас одоо эдийн засгийн цензур болоод хувирах магадлалтай. Тийм учраас бол энэний одоо баланс те энийг бас ингэж тэнцвэрчүүл үүсгэх хэрэгтэй. Тэгээд сэтгэл санааны гэм хорийг арилгах сэтгэл санааны хохирлын асуудлаар олон улсын жишг дайртуулан одоо тодорхой шийтгэлийг үзүүлэх талаар судалсан одоо нэвтрүүлсэн зүйл байна уу? Энэ одоо нэмэлт дээр болоод 7 сарын 1-ээс сэргэжихийн эрүүл хуулийн шинжилсэн найруулганд энэ талаар тусгасан одоо хариуцлагын асуудлыг өндөржүүлсэн зүйлүүд байна уу гэдгийг асууя. Тэгэхээр ерөнхийдөө бол шинэ эрүүгийн хуулийн зохицуулалт орж ирсэн, дээрээс нь зөрчлийн тухай хууль батлагдаад дөнгөж жил хагас болоочгүй байгаа энэ нөхцөл байдалд энэ хүү зохицуулт нь үр дүнтэй байна уугүй юу гэдгийг ерөөсө харгалзаж үзээгүйгээр энэ цаг хугацаа өгөөгүйгээр энийг өөрчлөхийн шийдвэрж одоо арчилсан бас шудраг бос зүйл болж байгаа. Тэгэхээр доор хаяж ядаж 5 жилийн дараа үнэхээр энэ одоо хуулийн зохицуултууд үр дүнтэй олон нийтийг хамгаалж гэнэ үү яаж яаж гэдгийг нь одоо харсныхаа дараа нотлох баримтээр үнслээд энийг өөрчлөх шийдвэр гаргаж ирсэн бол бас өөр хэрэгтэй. Энэ бол яг одоогийн байдлаар маш арчилсан бас зохисгүй байдал болж байгаа.